Сонир сэтгүүл радио телевизэн өөрсдийн сайттай болж цахим орчинд өөрсдийн Twitter, Facebook хаягаар дамжуулан мэдээлэл түгээх болж ингэснээр мэдээлэл шуурхай түгээх байдал 5% өссөн байна. Цахим орчныг ашиглаж байгаа өөр нэг дэвшил бол телевиз радионы контентоо онлайнаар шууд засах боломжтой болсон. Энэ хүрээнд телевизийн 39-с 49 сувгийг онлайнаар үзэх боломж нээгдсэн байна. Харин энэ салбарт ажиллагчдын тоо буурч байгааг судалгаагаар тогтоожээ. Ер нь доктортой ажиллаж байгаа ажилчдын тоог л авсан л да. Ингээд болохоор өнгөрсөн жилдээ харьцуулахад бол буурсан байсан. За тэгээд гэхдээ бас нэг сайн нөлөө нь гэх юм уу, хичнээн одоо ажилчдын тоо буурсан ч гэсэн яг тухайн үлдэж ажиллаж байгаа хүмүүсийн болохоор цалин нэмэгдсэн тийм нэг эрг үрдэн бол харагдчихсэн. Монгол улсын хэмжээнд 111 сонин, 90 сэтгүүл, 72 радио, 138 телевиз үйл ажиллагаа явуулж байна. Дээрх салбарт ажиллаж байгаа ажилчдын 60% нь эмэгтэйчүүд байгаамаа. Ихэвчлэн сонин сэтгүүлд эмэгтэйчүүд ажиллаж байгаа, харин телевиз радиогийн салбарт буюу инженер техникийн ажилд эрэгтэйчүүд зөвхөлж байгааг судалгаагаар тогтоожээ. Энэхүү салбар уналтад орж байгаа өөр нэг шалтгаан нь энэ чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэж байгаа боловсролын байгууллагаас олддог. Тодруулбал 90 сурвалжлах чиглэлийг хичээлийн програмда наривчлан заадаг үүтэй холбоотой юм а. Энэ тал дээр тусгай сургалт их хийж эхэлснийг дурдж байна. Боловсролыг илүү одоо шин төвшөнд, шин арай ахиу өндөр чатанд гаргах зорилгоор 90 сурвалжлах сэтгүүл зүүн хөтөлбөрийг боловсруулж багш нарыг бэлтгэхийн урт хугацааны 3 жилийн юм том хөтөлбөр эхэлж байна. Энэ хүрээнд бол Deutsche Welle Академитай хамтраад олон одоо дэлхийд алдартай 90 сурвалжлах сэтгүүл зүүн багш нартайг бол хамтарж ирснээр хамтарж ажилласнараа Монголд одоо илүү мэдээллийг нэгтэлж шалгаж илүү улс суртаа хүргэх дээр нь одоо боловсрал сургалтын хөтөлбөрийг илүү өндөр түвшинд гаргахын төлөө бас ажиллаж байгаа. 2013-14 оны судалгаагаар сонин сэтгүүлийн борлуулалт ажиллагчдын тоо буурчээ. Харин цахимжих байдал хурдастай өссөн үзүүлэлтэй байна. Тухайлбал хэвлэл мэдээллийн хэрэгслийн 44% нь Facebook-тэй, 35% нь давхар сайт ажиллуулж, 18% нь Twitter орчинд мэдээлэл цацаж байна.